хөдлөд орчихлаа. Өршөөлийн хуулийг улс төржүүлж байгаа гол шалтгаан нь Монгол Ардын Усгал намын дараг энх баярыг өршөөлт хамруулахгүй гэснээс үүдэлтэй гэх юм. Тэгж ойлгуулах гээд байх шиг байна. Гэтэл үнэн хэрэгтээ тэр хүнийг хилэнгдүүлсэн, хилэнгдүүлж яаж шийтгэл ногдуулаад улмаар ерөнхийлөгч элбэг дорж уучлал үзүүлээд дуусгах болсон шүү дээ. Түүгээр давтан хэрэг үүсгэх боломжгүй. Өршөөлийн хууль Монгол Ардын Усгал намын дараг энх баярт ямар ч хамаагүй. Харин нийгмийн бүхэл хүсэл шаардлагад нийцсэн хууль. Дахиад хэлэхэд улсын хурал өршөөлийн хууль батлагдчихад түүнд хамрагдсан хүмүүсийг суллахгүй, шоронгоос гаргахгүй байгаа нь улсын хурлын тухай хууль үндсэн хууль. Олон улсын гэрээ конвенцийг зөрчсөн асар том зөрчил. Хууль журмынхаа дагуу явах юм бол ерөнхийлөгч хориг тавьсан нь ч хоригийг хүлээж авсан ч үндсэн хууль зөрчсөн юм байна. Үндсний шууд нөсөнөө улсын хурлын гишүүн нэмд орж баяр цогт цэцгийг арилгасан. Үндсэн хуулийн цэцгийн дунд сүүлийнхэн хуралдаанаар улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүнийг огцруулах асуудал тавих нь үндсэн хууль зөрчиж байна гэсэн агуулгатай дүгнэлт гаргасан. Улсын хурлын гишүүн баасан хүү засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга Монгол улсын сайд баяр цогтыг огцруулах тогтоолын төсөл улсын хурлын даргад өргөн баримгууд ийм дүгнэлт гарсан тул баяр цогтын захиалга гэх хардлаг бий болохтой зэрэгсээр засгийн газар нөөц хөрөнгөөсө үндсэн хуулийн цэцэд 331 сая төгрөг өгөх шийдвэр гаргасан. 195 сая төгрөгөөр Lexus 5-7 машин авч өгсөн зэрэг мэдээлэл ил болж, энэ бүхэн хоорондоо холбоотой гэсэн таамаглал давширсан билээ. Улсын хурлын дарга захирамж гаргаж, үндсэн хуулийн цэцийн дүгнэлт болон үндсэн хуулийн цэцэд мөнгө өгөхөөр шийдвэрлсэн засгийн тогтоолыг судлах ажлын хэсгийг нэмж оржоор ахлуулан байгуулсан бөгөөд уг ажлын хэсэг баяр цогт үндсэн хуулийн цэцийг арилгацсан гэсэн утгатай дүгнэлт гаргаснаа улсын хурлын гишүүдэд танилцуулсан юм. Үндсэн хуулийн цэцийн 25 жилийн ой тэмдэглэх түүнд 933.9 сая төгрөг зарцуулах сандыг үндсэн хуулийн цэц анх боловсруулж ерөнхийлөгчийн тамгын газар танилцуулсан гэх боловч аль биесээр хандсан баримт бичиг байхгүй. Үндсэн хуулийн цэцийн ажлын албанаас боловсруулсан гэх төслийн зардлын тооцоо хэн хэрхэн гаргасан нь ойлгомжгүй. Уг тооцоо үнэн зөв эсхийг ерөнхийлөгчийн тамгын газрын төвшөнд ч засгийн газрын хэрэг эрхлэх газрын төвшөнд ч нягтлж үзээгүй. Мөн 9-р сарын 7-нд яамнаас санд ирээгүй байхад засгийн газар руу асуултыг хилцэж 357-р тогтоол гарган 331 сая төгрөг нөөцөөс гаргахаар шийдвэрлсэн. Түүнчлэн засгийн газрын автобаз үндсэн хуулийн цэцийн даргын албаны ажлын хэрэгцээнд 195 сая төгрөгөөр Lexus 5-7 маркийн машин авч өгсөн бөгөөд энэ ажлыг засгийн газрын хэрэг эрхлэх газар зохион байгуулсан гэжээ. Улсын хурлын гишүүн тэр биш тав. Үндсэн хуулийн цэц туулийн хариуцлагагүй олон хууль зөрчсөн шийдвэр гаргасан байна. Улсын хурлын гишүүн инх төвшин мөнгө байхгүй цалин хасна гэд байдаг. Гэтэл засгийн газар өөртөө ашигтай шийдвэр гаргуулахын тулд 190 сая төгрөгөөр машин авч өгдөг. 330 сая төгрөг улсын нөөц хөрөнгөөс гаргаж өгөх шийдвэр гаргадаг. Үүнийг нь үндсэн хуулийн цэц хүлээж аваад өгсөж хувилдаад захиалгаар нь шийдвэр гаргаж өгөөд явдаг. Улсын хурлын гишүүн Батзан дан 1992 онд үндсэн хуулийн цэцийг шүүх гэдэг агуулгаар биш, улс төрийн институт гэдэг агуулгаар байгуулсан нь гол асуудал байна. Үндсэн хуулийн цэцэд хууль эрх зүйн боловсролгүй улс төрчид орсноос болж энэ байгууллагаас улс төрийн шинжтэй шийдвэр олон гарсан. Тийм учраас улс орныг самарч үндсэн хуулиас хулгай хийж байгаа энэ үндсэн хуулийн цэцийг татан буулгах цаг нь болсон. Үндсэн хуулийн цэцийг татан буулгаад дээд шүүхийн танхим болгоё. Хууль шүүхийн байгууллага болохгүй бол энэ байгууллага төрт гай болдог институт болж хувирлаа. Өнөөдөр сонин өвхлийн чанарын чанасанд Монгол дээгүр байр эзэллээ. Сингапурийн The Lion Foundation буюу байгууллага, Британий The Economist Intelligence Unit компани хамтран дэлхийн улс орнуудын өвхлийн чанарын чанасаа гаргалаа. Энэхүү чанасаг улс орнуудын эмнэлгийн үйлчилгээний чанар, бүрдээмж, ард иргэдийн мэдээлэл болон тухайн үндэсний өвхлийн талаарх ойлголтыг судалсан үндсэндээр эдгэршгүй өвчтөний хүмүүс өндөр насныг хэрхэн халамжилж байгаагаар нь дүгнэн гаргадаг. 2015 оны хамгийн чанартай өвхөлтэй улсаар Их Британи тодорсон бол манай улс 80 орноос 28 дугаар байрт орж өндөр амжилт үзүүллээ. Судлаачид манай улсыг сүүлийн жилүүдэд хүнд өвчтөнд хөнгөвчлөх хэмжээ хийх тасаг олныг барьж байгуулсан тул ийм дээгүүр байрт орсон гэж дүгнэжээ. Өнөөдрийн байдлаараа нийслэлд 30% тахианы аж ахуй үйл ажиллагаа явуулдаг байна. Эдгэр компани санхудаа Наш компани Итали технологийн нутагшуулж эрчимдсэн тахианы аж ахуй хөгжүүлэхэд дэвшилт технологийг нэвтрүүлж байна.
2009 оноос үйл ажиллагаа явуулж эхэлсэн Наш компани Чингис Бондны 640 сая долларын хөрөнгө оруулалт мөн өөрийн хөрөнгө оруулалтаар Италийн бүрэн автомат дахааны аж ахуйн технологиг үйлдвэртээ нэвтрүүлж нээлттэй хэллээ. Урд нь энэхүү байранд 100,000 дахаа байсан бол дэвшилтэт технологиг ашигласнаар 30,000 дахааг байршуулж байгаа юм а. Ингэснээр Түмэн шуутаас Орос дахаа худалдан авч 11-р сараас эхлэн өндгөө авч хэрэглэгчдээ шинхэн чанарын стандарт хангасан өндгийг хүрэх нөхцөл бүртлээ. Сонгоны давуу тал нь бол ерөөсөө ямар зөвлөл байхгүй зөвлөлт төсөхгүй одоо амтны эрүүл ахуйд бол одоо маш сайн яг бүрэн хангагдсан 100% технологи энэ технологийн нэвтрүүлсээр манайх талгаан тав бол одоо энэ зааланд бол хуучмал 15,000 багтаа гэсэн бол одоо 30,000 багсаж талгаан тав өсөж байгаа энэ өснөр бол одоо үйлдвэрлэж байгаа өндөрний өртгөл одоо тодорхой хэмжээгээр одоо хөрч одоо хэрэглэгчдийн гантаар хүрнэсэн 2013 оны ажил үйлсээр тэргүүлэгч компаниар шалгарсан Наш компани захирлын амжилтыг нийслэлийн засаг дарга үнэлж батламж гардууллаа. Орон нутгийн аж ахуйгаас эхэлсэн үйлдвэрлэл өнөөдөр улсдаа тэргүүлэгч шилдэг шин технологийн нэвтрүүлэгч болж, эрчимцэн аж ахуйг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулж 50,000 дахааны аж ахуй болтлоо өргөцс юм а. Цаашид энэхүү технологийн шинжилэл үргэлжилж, салбартаа манлайлагч байхаа ч нээлтийн үеэр онцоллоо. Манайд 30 гаруй гархаа дахааны аж ахуй байгаа. Тэгэхээр энэ аж ахуйнууд маань чилээс чиж өргөтгөл хийгээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Гахаа дахааны аж ахуйг эрхлэгчтэйгээ бид нар нийслэлийн зөвлөгөөнийг хийлээ, уулзалтуудыг хийлээ, тэдний санал бодлыг солилцлоо. За энэний дагуу бол нийслэлийн хэмжээнд эрчимцэн аж ахуй эрхлэх бүс нутгийг тогтоож өглөө. За мөн зураг төсвийг хийлгэж байна үйл ажиллагаа явуулах. Мөн барилга байгууллагын зураг төсвийг бодлогын яамт хүнс үдээжчих яамтаа хамтраад хийлгэлээ. Хаан улс дүргийн 13-р хороонд байрлах Наш компани дахааны аж ахуйд 10 гаруй ажилчид ажиллаж нийсчүүдтэй иргэдтэй шин хүнсээр хангах зорилгод нэгдлээ. Иймхүү салбартаа дэвшилтэт шин технологийн нэвтрүүлсэн үйлдвэрлэл нээлттэй хийж амжилтаа баталсан юм а. Эрэг чулууг хэрэгжүүлэгч нам 2016 оны мөрийн хөтөлбөрөөн боловсруулсан байна. Тус намын дарга доктор Шовдрын Төмөрсхөн 2016 оны сонгуульд Дорнго болон Говьсүмбэр аймагт нэр дэвшгэр болсон байна. Мөн тэд өөрсдийн дэвшүүлэх мөрийн хөтөлбөр зэрэг асуудлаа олон нийтэд танилцуулж байна. Хэрвээ иргэд эрх чөлөөг хэрэгжүүлэгч намд итгэл хүлээлгэж эрх мэдэл өгвөл иргэдийн хэрэглээний зээл буюу банкнаас авсан цалингийн дэтгүрийн малчны зээлд төр өршөөл үзүүл зээлээс чөлөөлн мөн оюутны сургалтын төлбөр сурагчдын дүрмт хувцсыг үн төлбөргүй болгоно гэж 2016 оны сонгуулийн мөрийн хөтөлбөрөөр боловсруулжээ. Мөн төрийн оролцоотой уулуурхан компаниудыг байгуулж батлан даалтын тухай хуулийг батлах юм байна. Монгол улсад 170,000 орчим оюутан байдаг. Оюутны төлбөрийг тэглэх Мөн одоо сурагчдын формыг үнгүй болгох ийм тооцоонуудыг хийсэн. За магадгүй одоо манай орон даяар үзэгчдэд маань 25 жил одоо төлбөртэй ингэж цохиулж ирсэн учраас энэ одоо зүйлүүдийг сонсоод бас чочирдох ийм байдгийм гэж бодож магадгүй. Энэ бүх тооцоог бид нар хийснийг бол сүүлд нь наривчлан одоо бас ард ирэлтэд танилцуулах болно. Эрхшилөг хэрэглэгч нам бол зөвхөн өршөөл үзүүлэлт тухай яриад байгаа нам биш. Өршөөх нэг нь өршөө, өршөөхгүй нэг нь бол бид нар авлигын тухай хууль бус томчонд өөрчлөлт оруулж тэр хууль бус орсон хөрөнгөний хурааж тэр үнэхээр ард түмний баялагийг сорсон усууд юм бол цаасан ялыг сэргээж хүн шийтгэл оногдуулах тийм л бас юм. Иргэдийн зээлийн хуулийн хүрээнд мачтын зээл, цалингийн зээл, тэтгэврийн зээл болон бусад зээлүүд хамаарна. Энэ зээлийг эрхчлөөг хэрэгжүүлэгч нам чөлөөлөх болно. Тэр нь эрхчлөөг хэрэгжүүлэгч намын мөрийн хөтөлбөр зөв гэдгийг иргэд дэмжиж тгсэн талаар мэдээллээ. Энэ эрхчлөө хэрэгжүүлэгч намын ярьж байгаа энэ зүйлийг дэмжиж байна. Энэ их зүйтэй юм ярьж байгаа гэж үзэж байна. Тэгвэл ард хүмүүс маань өөрсдөө бас аяг амжиргаандаа хэрэгтэйгээ зээл автсан тийм ээ. Энэ асуудыг бас ингээд мөн ажилхан төвшин тавьж үзэж харж үзэх ёстой хаа тийм үү. Эрхчлөө хэрэгжүүлэх намын энэ үйл ажиллагаа бол зөв гэж бодож байна. Энэ ард хүмүүс бол угаасаа шодрох эзэлт их эрхтэй байлгамаар байна. Нэмэлт мэдээллийг хүргэхэд иргэдийн хэрэглээний зээлд өршөөл үзүүлэх хуулийн төслийн асуудлаар намын байран дээр ард иргэдийн саналыг сонсч байна. Иргэд 33 дугаар сургуулийн баруун талд байрлах эрхчлөөг хэрэгжүүлэх намын байран дээрч саналаа өгч болно. Мөн 88 тэгтэг 47 49 95 13 34 39 дугаар хуцаар намын хүмүүстэй холбогдож болохыг дуулглаа. Амын өвчний сэнгэн сэнгэн өдөр бүр биш. Мөн